За сайн байцгаана уу та бүхэнд хавдрын молекул генетик үндэс сэдвт лекцийн эхний хэсгийг уншиж танилцуулъя. За дэлхийд дахинд хавдар гэдэг нь тасралтгүй өссөөр байгаа нийгмийн эрүүл мэндийн тулгымцсан асуудал гэдгийг хүн бүхэн мэдж байгаа. За Монгол улсын хувьд ч ялгаагүй жил ирэх тутам хавдрын шалтгаанаас баралт хавдрын шинэ тохиолдлын тав буурахгүй байгаа нь манай орны хувьд мөн тулгымцсан асуудал юм аа. За тухайлх нь бол 2018 онд 6073 хавдрын шинэ тохиолдол бүртгэгдсэн бол тухайн онд нас баралт нь 10,000 хаан 4412 тохиолдол буюу нас баралт их өндөртөө байгаад байдаг. Тэгэхээр хавдар маань өөрөө генетикийн шалтгаантай өвчин гэдгийг дэлхийд дахин маань хүлээн зөвшөөрөөд за ген түүнийг үүсгэж байгаа мутацид орсон уургууд за эсийн хуваагдлын механизмыг хэрхэн зохицуулж дэмжлэх вэ гэдэг чиглэл рүү аль хэдийн судалгаанууд хийгээд эхэлсэн байна. За хавдар гэдэг бол эсийн замбраагүй хуваагдлыг хэлдэг. Өөрөөр хэлэх юм бол эс хуваагдах ёсгүй үедээ хуваагдаад хит их хэмжээгээр олширно гэсэн үг. Тэгэхээр замбраагүй хуваагдлыг бид нар мэдхийн тулд эсийн эрүүл хуваагдал буюу хэвийн үед эс яаж хуваагддаг талаар эргэн санах шаардлагатай байдаг. Тийм учраас та бүхэн молекул биологи хичээл дээр үзчихсэн эсийн хуваагдал сэдвээ эргэж уншаарай. За мөн хуваагдлын зохицуулга хэрхэн явагддаг талаар өмнөх лекцийг эргүүлэн сонсоорой. За дараах зурган дээр бид эсийн хуваагдлын ерөнхий схемийг харуулсан байна. За анхаарлаа хандуулъя. Зурган дээр бол эс 50 буюу хуваагдах дохио ирээгүй байна. Өөрөөр хэлэх юм бол ямар нэгэн дохио молекул ирээгүй. За рецептор маань түүнийг хүлээж авч идэвхжээгүй. Эсийн дотоод мэдээлэл дамжаагүй эс 50 хэлбэртэй байна гэсэн. За ингэж байж агаад өсөлтийн хүчин зүйл буюу дохио молекул ялгарсан байна. За ингэхээр өсөлтийн хүчин зүйлийг эсийн гадруугийн рецептор маань таньж холбогдоод за дохио молекул болон рецептор хоёр маань хоорондоо холбогдсон байна. За ингэхээр эсийн дотоод мэдээлэл дамжин эсийн дотоод мэдээлэл дамжуулагч уургуудыг үе шаттайгаар идэвхжүүлээд за транскрипцийн хүчин зүйл идэвхжээд уурга нийлэгжээд эс хуваагдалд одоо бэлтгэгдэж хуваагдын процесс эхэлж байна. За гэтэл C зурган дээр хавдрын механизмыг харуулсан байна. За өөрөөр хэлбэл C зурган дээр ямар нэгэн дохио молекул буюу өсөлтийн хүчин зүйл ялгараагүй. За түүнийг рецептор хүлээж аваагүй. Эсийн дотоодод мэдээлэл дамжаагүй байж хахад эсийн дотоод мэдээлэл дамжих хоёр дахь шатны уурга маань өөрөө дур мэдээ идэвхжсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ хоёр дахь шатны уурга мутацид орсон гэсэн үг. За ингээд энэ уурга гэмтэлтэй болсноороо дохио молекул ялгараагүй рецептор дохио дамжуулаагүй байж хахад өөрөө дохиог цааш нь дамжуулаад эсийн хуваагдлыг хэрчимжүүлж байна гэсэн. Өөрөөр хэлбэл эсийн замбраагүй хуваагдлын нэг үе шат гэж ойлгож байна. За тэгэхээр эсийн хуваагдлын үе шат болгон дээр оролцдог уургууд тэдгээрийг кодсон генүүд дээр үүсэж байгаа мутац маань өөрөө хавдрын шалтгаан болж болно гэсэн үг юм аа. За тийм учраас эсийн амьдралын мөчлөгсийн хуваагдал өдөөгдөх үе шатаар нь хавдар үүсэх шалтгааныг хувааж үзсэн схемийг та бүхэнд харуулж байна. За тухайлх юм бол нэгдүгээр шалтгаан дохио молекул байж болно. Өөрөөр хэлэх юм бол эсийн хуваагдлыг идэвхжүүлдэг дохио молекул түүнийг кодлогч генүүд дээр үүссэн мутац маань хавдрын нэг шалтгаан болж болно. За хоёр дахь шалтгаан нь түүнийг хүлээж авч байгаа рецептор дээр үүссэн мутац байж болно. За ингээд дохио молекул рецептор хоёр хэвийн байсан ч гэсэн за эсийн дотоод мэдээлэл дамжуулах уургууд за нөгөө киназууд хоёр дахь мессенжерүүд маань хавдрын шалтгаан болж болно гэсэн үг. За тэгвэл эхний 3 тохиолдолд маань хэвийн байсан ч гэсэн бөөмн дотор мэдээллийг дамжуул транскрипцийг идэвхжүүлдэг транскрипцийн факторууд дээр мутац үүснээс болж хавдар үүсч болно. За мөн транскрипцийн факторууд хэвийн байгаад хахад эсийн апоптозыг өдөөдөг уургууд маань мутац дуртаж бас болох нь байна. Өөрөөр хэлэх юм бол эс хэвийн үйл ажиллагаагаа явуулж чадахгүй эс апоптозд орж задрах ёстой байтал тэрнийг өдөөдөг уургууд дээр өөрт нь мутац үүснээс болоод гэмтэлтэй эс маань задрахгүйгээр цаашаа хуваагдаад хавдар үүсч болно гэсэн үг. За 6 дахь шалтгаан нь эсийн амьдралын мөчлөгийн хяналтын уургууд дээр алдаа үүсч болно. Эсийн амьдралын мөчлөгийн хяналт буюу чекпоинт цэгүүд гэж байдаг. За энэ чекпоинт цэгүүд дээр ажилдаг уургууд маань мутац дуртаж болох нь байна. За мөн дахиад дараагийн шат нь ДНХ репарац буюу ДНХ дээр алдаа гарахуул засдаг репарацийн систем гэж байдаг. Тэгвэл энэ репарацийн системийн уургууд
өөрсдөө бас мутацид орсноо болоод энэ хэдэр гарсан алдааг засварлаж чадахгүйгээр алдаатай эсмэн цаашаа хуваагдаад хавдрын шалтгаан болж болдог байна. За энэ бүх үе шатын талаар бүгдээрээ одоо товс бүрдэн товчхон авч үзье. Уураг хавдрын шалтгаан болдог гэсэн тийм. Тэгэхээр энэ хавдрын шалтгаан болоод байгаа энэ уураг маань идэхгүй байх ёстой уураг маань идэвчснээс болж үүсээд байна гэж байна. Тэгвэл энэ уургийг кодолсон ген буюу ДНХ дээр алдаа гарч байна гэсэн үг байна. За тэгвэл хавдар үүсгэж байгаа генийг бид онкоген, протоонкоген, супрессор ген гэж ерөнхийдөө 3 бүлэг болгон авч үздэг. За энэ тус бүрийн дахалаар одоо дэлгэрүүлдэ авч үзье. За онкоген буюу хавдар үүсгэгч ген гэсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ эрүүл эсэд одоо хүний эсэд жишээ нь байдаггүй гаднаас орж ирсэн ген маань эсийн хуваагдлын механизмыг алдагдуулснаас болоод хавдар үүсгээд байна гэсэн. Тэгэхээр энэ хавдар үүсгэгч буюу онкоген генүүд маань ихэвчлэн вирусын шалтгаантай байдаг байна. За тэгэхээр тухайлх юм бол дараах хүснэгтэн дээр хавдар үүсгэх вирусуудыг харуулсан байна. Тэгэхээр ДНХ агуулсан вирус, за РНХ агуулсан вирус гэж хоёр хуваадаг. За та бидний хамгийн сайн мэддгээр одоо гепатитын Б вирус жишээ нь байж байна. Тэгэхээр энэ бол илгэний хавдрын шалтгаан болж идэг ДНХ агуулсан вирус ахын байна. За папиллома вирус ээж нь те нөгөө умаа үзүүний хавдрын шалтгаан болдог гэдэг нь нэг тодорхой болчихсон. За тэгвэл РНХ агуулсан вирус маань тухайлх юм бол гепатитын С вирус байна. Тэгэхээр гепатитын С вирус маань мөн илгэний хавдрын шалтгаан болдог. Ийм шууд одоо хавдар үүсгэх эрсдэл маш өндөртэй вирусууд болон түүн дээр кодлогдсон бүтцийн генүүд маань онкоген болдог байна. За эдгээр вирусууд маань гаднаас нэвтэрч орж ирснийхээ дараа хүний өөрийнх нь эсийн дотор геномд нь чихэж ороод интеграцлагдаад за тэгээд тэндээсээ экспресст ороод уураг үүсгээд эсийг гэмтээгээд байдаг. Тэгэхээр энэ нь бол шууд хавдрын шалтгаан болж байгаагийн одоо нэг онцлог. Өөрөөр хэлэх юм бол хүний геномд өөрийнхөө геномыг чихээд оруулцдаг гэсэн. Тэгэхээр хамгийн анхны одоо ретровирус буюу хавдрын шалтгаанд ретровирусыг 1911 онд тодорхойлоод зарлж исэн байдаг. Гэтэл 1970 онд буюу одоо анх нээснээс нэг 60-аад жилийн дараа тухайн ретровирусын геномын хэсэг нь аль хэдийн хүний генд одоо суучихсан. Өөрөөр хэлэх юм бол хүний геномыг судлаад үзэхэд протоонкоген ген гэж тухайн генийг нэрлэж зарласан байгаа. Энэ нь юу гэсэн бэ үгүй гэхээр эрүүл үед байдаг бөгөөд мутац дүртгэөрөө хавдрын шалтгаан болдог гэсэн үг. Гэтэл анх 1911 онд цоо шин вирусын хавдар геном нь хавдрын шалтгаан болдгийг нээсэн бахад 1970 онд гэхэд аль хэдийн тэр геном чихээд ингээ сууршчихсан байна гэсэн үг байна. За онкоген хэр удаан хугацаанд хавдар үүсгээд байна гэдгээр нь за хурдан болон удаан гэд хуваагаад үзэж болно. За хурдан буюу одоо шууд хавдрын шалтгаан болдог одоо RSV гэдэг вирус ч юм уу те. Энэ бол нэгэн өдрийн дотор гэхэд л хавдрын болон хувиргах юм хоруу чанар өндөртэй ген байдаг бахана. Гэтэл зарим вирусууд нь удаан хугацаагаар буюу эсэд нэвтэрч орсныхаа дараа хэдэн сараас хэдэн жилийн хугацаанд хавдрын шалтгаан болдог бас байж болох нэ. За гений 2 дугаар англи нь протоонкоген байж байгаа. Түрүүн хэлсэнчлэн хэвийн ген байж байгаад мутац төрцсөний улмаас хавдар үүсгдэг гэсэн. За протоонкоген мутацад одоо өртөх хэлбэрүүд ямар ч байж болно. Тэгэхээр бид хэд мутац гэдэг сэдвийг өмнөх курсуудад үзсэн учраас та бүхэн сайн мэдж байгаах. За схемэн дээр жишээ нь дилет орж болно. За эсвэл цэгэн мутацд өртөж болно. Тэгэхээр дилет юм уу цэгэн мутацд өртснөөрөө хавдрын шалтгаан байж болно. За эсвэл генийн зохицуулга алдагдаж болно. Өөрөөр хэлэх юм бол тухайн ген идэвхжих эсгүй байтал генийн зохицуулгын үе шат алдагдсанараа ген идэвхжих эсгүй үедээ идэвхжээд хавдар үүсгэж болно гэсэн үг. За мөн ген онширч болно. Өөрөөр хэлбэл дупликац гэж байдаг тийм генийн тодорхой хэсэг оншроод хоёрчлогдоо. За тэгээд нөгөө үүсгэх ёстой бүтээгдэхүүн илүү их хэмжээгээр үүсээд хуваагдах ёстойс нь их тоогоор хуваагдаад байна гэсэн үг. За эсвэл нөгөө хоромсоомын бүтцийн гэмтэл буюу одоо транслокац байж болно. Хоромсоомын тодорхой хэсгүүд байршлаас хойж байрснараа тухайн хавдрын хэсэг болж хувирч болно гэсэн үг юм аа. За та бүхэнд жишээ нь цэгэн мутац болон дилецээр хавдрын хэсэг болж хувирч байгаа жишээг слайдн дээр харуулж байна. За эхний зурган дээр буюу энэ уртлын хэсгийг нэвтрүүлдэ анхаарай. За энэ эсийн гадаргуу дээр байдаг HER2 рецептор байж байна. За энэ рецептор маань
цэгэн мутацид өртсөн байна. За энэ шарт цэгээр тэмдэглэсэн байна. За ингэж цэгэн мутацид өртөөд трансмембраны хэсэг дээрх байх уургийн хэсэг нь валин нь глутаминаар солигдсон байна. Ингээд валин глутаминаар солигдоод цэгэн мутац болсон байна тий. Ингээд цэгэн мутац болчингууд нөгөө рецепторын эсийн гадаргуугийн хэсэг нь бүтцээ өөрчилсөн байна. Харж байна тий. За ингээд нөгөө HER2 гэдэг тохиом молекулыг хүлээж авах хэрэгтэй байсан рецептор маань бүтцээ өөрчлөнгүүтээ NEO гэдэг энэ онкопротеинийг хүлээж авах рецептор болчихно гэсэн. За тэгэнгүүт энэ онкопротеин эсийн гадаргуун рецептортай харилцаа үйлчлэнгүүд эсийн дотоод тохиод амжих хэсгүүд нь идэвхжээд эс хуваагдж байна. Өөрөөр хэлбэл хавдрын нэг шалтгаан болж байна гэж үзэх нэ. За артлын цэнхрээр харуулсан схемэн дээр бол дилез төрсэн байдлыг харуулж байна. За эсийн гадаргуугийн рецепторын хэсэг трансмембраны хэсэг бол эсийн дотоод тохиод дамжуулах хэсэг байна тий. За тэгвэл энэ эсийн гадаргуугийн рецептор уургийг кодолсон генийн хэсэг маань дилез төрснөөрөө энэ уург нийлэгчгүй болоод нөгөө уургийг хүлээж авах рецептор хэсэг маань байхгүй болсон байна гэсэн. Тэгэхээр энэ рецептор хэсэг маань байхгүй учраас нөгөө өөртөө тохирсон EGF гэдэг тохиом молекулыг хүлээж авах тохиод дамжуулах хэвээр байтал эсвэргээрээ ERB гэдэг онкопротеины нөлөөгөөр идэвхжээд эсийн дотоод мэдээллийг дамжуулаад хавдар үүсгэж байна гэсэн үг байна. За дараагийн нэг шалтгаан трансλокацийн шалтгаантай бас мутац үүсч болно гэх. За жишээ нь энэ 8 болон 14 дугаар хоромсооны энэ CMYC гэдэг уургийг кодолсон хэсэг болон за энэ нөгөө эсрэг биеийн хөнгөн гинжиг кодолсон хэсгүүд маань хоорондоо байршлаа солиод байрлалцсан байна. Тэ? За энэ улбар шар дээр шар хэсэг, энэ шар дээр улбар шар хэсэг холбогдсон байна тэ. За үүний нөлөөгөөс болоод нөгөө CMYC гэдэг ген маань идэвхжээд за тэгээд overproduction буюу MYC гэдэг уург их хэмжээгээр нийлэгчнэ гэсэн. За ингээд MYC уург их хэмжээгээр нийлэгжээд ирэхээр энэ маань өөрөө транскрипцийн хүчин зүйл байхгүй. Тэгэхээр транскрипцийн хүчин зүйл маань идэвхжээд ирэхээр нөгөө лимфоцит эс маань олшроод эхэлнэ гэсэн үг. Ингээд лимфоцит эс хит ихээр олшроод нөгөө лимфома гэдэг хавдар шалтгаан болдог байна. За дараагийн нэг генийн бүл маань suppressor ген гэж байгаа. Төмөр suppressor ген гэж нэрлэдэг. Өөрөөр хэлбэл хавдар дарангуулагч ген. За энэ бол эсийн өсөлтийг саатуулдаг уургууд байдаг. Өөрсдөө тухайн эс гэмтэлтэй болох юм уу? Тухайн эс одоо хэвийн хуваагдаж чадахгүй болсон тохиолдолд тухайн эсийн өсөлт үржлийг саатуулдаг бүтээгдэхүүн уургуудыг кодолсон генүүд гэсэн үг. За эдгээр генүүдийг дараах байдлаар одоо 5 бүлэгт хувааж үздэг. За эхнийх нь эсийн амьдралын мөчлөгийг саатуулдаг эсвэл зохицуулдаг уургууд. За тухайлах юм бол жишээ нь P16RB гэдэг suppressor генүүд байдаг байна. За дараад 2 дугаар бүлэгт нь эсийн үржлийг саатуулдаг тохиом молекул болон рецепторууд гэж байдаг. За жишээ нь TGF-бета гэдэг тохиом молекул маань эсийн үржлийг саатуулдаг юм тохиом молекул байна. Тэгвэл үүнийг кодолсон ген нь suppressor ген гэсэн үг. За 3 дугаарх нь ДНХ гэмтсэн эсвэл хэвийн бус хоромсоо мөсөн тохиолдолд эсийн амьдралын мөчлөгийг саатуулдаг нөгөө чекпоинт хяналтын системийн уургууд гэсэн үг. За энэ P53 уург ордог байна. За 4 дугаар бүлэгт нь апоптозыг дэмждэг уургууд. Өөрөөр хэлэх юм бол ДНХ дээр алдаа гараад эсийн амьдралын мөчлөгийг G0 руу шилжүүлээд тухайн хугацаанд засварлагдах юм бол эсийн амьдрал дахиад хуваагддаг. Гэтэл эс засварлагдаж чадахгүй байгаа тохиолдолд тухайн эсийг апоптозд оруулж задлах ёстой. Тэгвэл үүнд ажилладаг уургууд маань бас suppressor уургууд байна. За 5 дугаарт нь ДНХ-ийн репарацид оролцдог ферментүүд буюу тэдгээрийг кодолсон генүүд ордог байна. За тэгэхээр тухайн suppressor генүүд буюу бүтээгдэхүүн уургууд нь өөрсдөө бас мутацид орсноос болоод нөгөө эсийн хуваагдлыг амьдралын мөчлөгийг хянжаах ёстой уургууд чинь хэн чадгаа болоод алдаатай эс маань өөхөх ёстой эс маань өөхгүйгээр цаашаага хуваагдаад бас хавдрын шалтгаан болдог гэсэн үг. За тэрний маш олон жишээнүүд байж болно. За тухайлах юм бол схем дээр RB гэж түрүүн дурдсан тий RB гэдэг энэ уургийг кодолсон гений хэсэг маань өөрөө мутац дуртаж болно. За тухайлах юм бол тухайн хэсэг делезд ороод байхгүй болж болно, дупликатд ороод хэд орширч болно, за транслокацд орж болно, цэгэн мутацд төртөж болно гэх мэт маш олон шалтгааны улмаас suppressor генүүд маань өөрсдөө мутацд ороод ажиллаж чадах болно гэсэн үг юм аа.
тохио молекулууд хэвийн байсан ч гэсэн түүнийг хүлээж авдаг рецептор маань өөрөө мутацид орж болно. За зураг дээр түрүүн ярьсанчлан одоо эсийн гадаргуугийн рецептор байна тийм ээ. Энэ рецептор хэсэг дээр мутац үүснээрээ эсийн дотоодод тохио дамжуулаад эсийн хуваагдыг явуулаад иж болно гэсэн үг. За үүний нэг жишээ одоо дурдъя. EPO гэдэг энэ тохио молекулыг хүлээж авдаг рецепторыг та бүхэнд харуулсан байна. За энэ рецептор маань EPO гэдэг тохио молекулыг хүлээж аваад эсийн дотоодод тохио дамжснараа эсийн хуваагдлыг идэвхждэг. За гэтэл энэ рецептор маань өөрөө мутацид орснороо та бүхэн харж байна тий. Орон зайн бүтц нь өөрчлөгдөд мутацид орснороо өөртөө тохирсон EPO гэдэг тохиог хүлээж авахгүй эсэргээрээ GP55 гэдэг онкогенийг хүлээгээд авч байна гэсэн. За ингээд GP55 гэдэг тохио молекулыг хүлээж аваад эсийн дотоодод мэдээлэл дамжснараа эс хуваагдах шаардлагагүй үедээ хуваагдаад хавдрын шалтгаан болдог байна. За 3 дахь механизм буюу эсийн дотоодод тохио дамжих. Өөрөөр хэлбэл түрүүн хэлсэн тохио молекул хэвийн байна. Рецептор маань ямар нэгэн тохио дамжуулаагүй байхад эсийн дотоодын тохио дамжуулах уургууд маань өөрсдөө мутацид орж үйл ажиллагаа нь алдагдсанараа хавдрын шалтгаан болж болно. Дөрөвдөг шалтгаан нь болохоор транскрипцийн хүчин зүйл. Нөгөө тохио молекул рецептор хэвийн байна. Эсийн дотоод тохио дамжаагүй байхад транскрипцийг идэвхжүүлдэг транскрипцийн факторууд дээр мутац үүснээс болоод дур мэдээ транскрипц явуулаад уург нийлэгжүүлээд эсийг хуваагдалд өдөөгөөд байна гэсэн. За жишээ нь түрүүн дурдсанчлан TGF бета буюу suppressor ген болон түүний бүтээгдэхүүн байсан тий. За тэгвэл схемийг харъя. TGF бета гэдэг тохио молекул маань үүслээ. За тэнгүүд type 1 болон 2 гэдэг рецептор маань хүлээж аваад за ийм бүрдэл үүсгэж байна. За ингээд энэ бүрдэл үүснээрээ нөгөө эсийн дотоодод байдаг SMAT гэдэг уургийг идэвхжүүлнэ. SMAT 3 маань бүрдэл үүсэнгүүт фосфорчоод SMAT 3 фосфор болоод за ангиснээр SMAT 4 гэдэг уургийг идэвхжүүлээд за ингээд энэ бүрдэл маань нэгдээд транскрипцийн хүчин зүйл болоод за транскрипцийн хүчин зүйл маань энэ P15 гэдэг промотерыг идэвхжүүлж байна. Ингээд P15 промотер идэвхжихээр P15 гэдэг уург үүснэ гэсэн. Тэр энэ P15 гэдэг уург үүснээрээ эсийн амьдралын хүчлэгийн G1 үе шатыг блок хийж саатуулдаг. Тэгэхээр эс маань дараагийн үе рүүгээ шилжихгүйгээр эсийн хуваагдал зогсдог гэсэн үг. За мөн P15 гэдэг уург идэвхжээд эхлэхээр Pi1 гэдэг промотерыг идэвхжүүлдэг. Ингээ Pi1 гэдэг промотер идэвхжээ Pi1 гэдэг уург үүснэ. За энэ уург нь болохоор эсийн гадарх матриксийн уург болох плазминыг задлдаг. За ингээ плазмин задарснараа тухайн эс одоо цаашаа хуваагдахгүй өсөлт үржилсэн сааддаг байна. За гэтэл энэ бүх үе шатн дээр мутац үүсч болно. За бид нар бол одоо эсийн дотоод тохио дамжуулах жишээ нь SMAT гэдэг уург дээр авч үзсэн байна тий. SMAT гэдэг уург нөгөө SMAT 3, SMAT 4 гэдэг уургууд маань мутац төрчих юм бол нөгөө TGF бета ялгараад эсийн хуваагдлыг саатуулаа гэдэг тохиог дамжуулсан ч гэсэн цаашгаа транскрипцийг идэвхжүүлэхгүй учраас P15 Pi1 гэдэг уургууд үүсэхгүй гэсэн. Тэгэхээр эдгээр уургууд үүсэхгүй байгаагаас болоод эс маань цаашаа одоо өсөлт саатахгүйгээр хуваагдаад хавдар үүсдэг байх нэ. За мөн үүнтэй адилхан түрүүний нөгөө хүлээж авч байгаа рецептор өөрөө блокт орж болно. Өөрөөр хэлбэл рецептор дээр мутац үүсэх юм бол тохиолыг цааш нь дамжуулахгүй байж болно. За энэ P15 гэдэг уургийн одоо саатал өөрөөр хэлэх юм бол P15 гэдэг промотер идэвхжгүй байж ген үүсэхгүй одоо уург үүсэхгүй байж болно. Pi11 гэдэг уург маань бас өөрөө промотер гэмснээс болоод нийлэгчгүй байж болно гэсэн үг. Тэгэхээр бид хэдийгээр ингээ хавдрын генетикийн шалтгаантай өвчин юм аа энэ үе шатн дээр мутац үүснээс болж хавдар үүсч болно гэж байгаа боловч энэ маш олон уургуудын нөлөөгөөр явагддаг учраас яг энэ уургийн шалтгаантай энэ уургийн ийм мутацийн шалтгаантай гэдгийг хавдар тус бүр дээр маш их судалгаанууд хийгдэж байгаа. За дараагийн нэг шалтгаан нь апоптозын уургууд. Өөрөөр хэлэх юм бол ген гэмтээд эс хуваагдах боломжгүй мутацид ороод ирсэн тохиолдолд эс задарч явах ёстой. Тэгэхээр тэнд оролцдог буюу эсийн задралыг өдөөдөг уургуудыг апоптозын уургууд гэж нэрлэдэг. За бидний хамгийн сайн мэддэг апоптозын уург маань нөгөө P53 гэдэг уург гэсэн үг. За тухайлх юм бол ДНХ-г гэмтчлээ. Ингээд ДНХ-г гэмтэх юм бол P53 уург маань идэхгүй байж байгаа.
P53 уург үүсдэг. За ингээд P53 уург үүсгээр эсийн апоптозыг дэмжих нь байна. G1 болон G2 үе шатыг саатуулах нь байна. За ДНХ репарац буюу одоо устгахаас өмнө засварлах боломж олгодог байх нь байна. За мөн чекпоинт 2 систем ажиллаад CDC 25A гэдэг уургийг үүсгэн. За энэ уург нь эсийн амьдралын мөчлөгийн G1-гээс S руу шилжих энэ үе шатыг блоклдог гэсэн үг. Тэгэхээр эсийн амьдралын мөчлөг дараагийн үе шат руугаа шилжихгүй учраас эсийн хуваагдал саатдаг байх нэ. За P53 уургийн талаар харьд дэлгэрүүлж авч үзье. За P53 уург маань түрүүн хэлсэнчлэн эсийн S болон N фазыг блоклдог гэсэн. За тэгвэл S фазыг блоклохдоо P53 уург маань P21 гэдэг уургийг нийлэгчлийг идэвхжүүлдэг. За энэ уург нь CDK2-ыг идэвхжүүлээд мөн CDC2 уургийг идэвхжүүлснээрээ S фаз болон N фазыг блоклдог байх нь байна. За мөн GAD45 болон 1433 Sigma-X эдгээр уургуудыг идэвхжүүлэх замаар мөн CDC2 уургийг идэвхжүүлээд N фазыг блоклдог. За ингээд эсийн амьдралын мөчлөг саатаад нөгөө репарацийг идэвхжүүлээд ДНХ маань алдаагаа засварлаж чадахгүй байгаа тохиолдолд апоптозыг үүдэн. За энэ тохиолдолд нөгөө Каспасын системийг идэвхжүүлснээр эс маань апоптозд орж явах хэрэгтэй байх нэ. За гэтэл энэ P53 уург маань өөрөө ингээд ДНХ гэмтсэн байхад өөрөө идэвхжээд эсийн амьдралын мөчлөгийг саатуулах хэрэгтэй байтал P53 уургийг кодолсон ген маань өөрөө бас мутацид орчдог. Тэгэхээр P53 уург маань ДНХ гэмтсэн ч гэсэн одоо яа энэ P21 уургийг идэвхжүүлэхгүй гэсэн. P21 уург үүсэхгүй учраас эсийн амьдралын мөчлөгийг саатахгүй эс маань цаашаа хуваагдаад хэвийн үйл ажиллагаа нь алдагдаад хавдрис болж хувираад байна гэсэн үг. Тэгэхээр P53 уургийн кодсон генүүд тэрийн айл хэсэг дээр нь ямар хэлбэрийн мутац үүссэн талаар хавдрын судалгаанууд бас маш ихээр хийгддэг байгаа. Ингээд лекцийн маань эхний хэсэг та бүхэнд хүрч дууслаа. Та бүхэн дараах 2 сурах хүчгээс хавдрын генетик гэсэн бүлгүүдийг дэлгэрүүлэн олж уншаад дараагийн лекцээ сонсоорой. Анхаарал хандуулсанд баярлалаа.